нь бол нийт арт хүн байна. Тэр баялагын гувч байгаа тухайн төрийн өмчийн компани захирлууд түүнийг тойрон хүрээлэгчэд түүнээс ашиг хүртгэсэд тэнд шахаа хийгсэд бишээ гэдгийг бид нар улс төрийн хувьд бол зарласан. Энэ өөрчлөлт хийсэн. За энийг хуулиар хийх анхны том реформ орж ирж байгаа. Гэхдээ энэ бүгдээрээ гэсэн үг бас биш ээ. Төрийн болон орон нутгийн өмчийн суурь хууль нь орж ирэх ёстой. Баялагын сангийн хууль орж ирэх ёстой. Газрын багц хууль орж ирэх ёстой. Ингэжээд цогцооро бид нийт ард түмэндээ энэ баялагийг хүртээх, баялагийг тэгш ард түмэндээ хүртээх энэ одоо зүйлийг хийнэ. Энийг яаж хийх вөхөр бид төрийн өмчийн компанийн хувьцаагаар дамжуулж олон нийтийн оролцоо бас хяналтыг хийнэ. Тэр гүйцэтгэх удирдлага, тэр төлөөллийн удирдах зөвлөлийн томилгоонд намын цүнх баригчид биш, мэрэгжлийн хараатус олон нийтийн одоо хяналттай, ил тод байд засаглалтай ийм компани засаглалыг бид бүрдүүлэхийг зорж ийм механизмаар хийх гэж. Бид одоо хулгайтай ам хэлээрээ биш, бодитогоор үг гүйлэлээр хуулийн аргаар тэмцэх гэж байгаа. Тэмцлийн манлайд энэ хууль орж ирж байгаа. Энэ хууль. Тийм учраас бол энийг дэмжинэ. Үндсэн хуулийн хүрээнд нэг гацаа сахад ганц үгнээс бол би болдог тухай судлаачид дүгнэж байна. Хуульчид дүгнэж байна. Устрчид дүгнэж байна. Тэр нь юу гэхээр энэ үндсэн хуулийн 2019 онд оруулсан 6-2 буюу төрийн нийтийн өмч гэдэг ийм алдаатай нэр томьёо. Энэ алдаатай нэр томьёо буруу болсон гэдгийг иргэд олон нут олон нийт бас нэлээ ярьж байгаа. Ийм ойлголт хаач байхгүй. Төрийн өмч гэдэг бол төр гэдэг бол ер нь бол одоо хийсвэр зүйл. Арт түмнээс үүдэлтэй зүйл. Арт түмний бий болгосон зүйл. Тэгтэл арт түмнээс бий болсон төр нь арт түмнээсээ тусдаа өөр өмчтэй байх юм шигээр ийм агуулга бий болцсон. Өөрө тусдаа. Тэнгүүд тухайн төрийн өмчийн компани захирлууд тэр өмчийг яг өөрийн хувийн өмч мэт захиран зарцуулдаг. За эхлээд зочдолцуулъя. Улсын хурлын гишүүн Чимдэн Хүрлбаатарын урилгаар Усан аймгийн Давс сумын иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За сайхан цуцгааж байна уу? Сайн явцгааж байна уу? Улсынхаа нийслэл төрийн ордон тавтай морилоо. За та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажил хөдөлмөрийн өндөр амжилт цаан сайхны хүсээрөө. За хариулт хангалтгүй тодруулна. За тэгэхээр за гишгэний юм батар сайд хариул. За баярлалаа. Би энэ хоёр гишүүний тэр сүүлийн асуултанд маш товчхон хариултахыг боддё. Энэ юу гэхээр 2019 оны 11-р сард Монгол Улсын үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийн хүрээнд төрийн нийтийн өмч гэдэг ийм нэр томьёо орж ирсэн үнэ. Энэ нэр томьёотой би бас санал нийлдэггүй гэвэл яг адилхан санал нийлдэггүй. Яагадгүй л өөрөө нийтийн өмч гэдэг том одоо өмчийнхөө дотор нийтийн өмч дотор одоо төрийн өмч, олон нийтийн байгууллагын өмч, корпорациудын өмч гэдэг ийм одоо өмчийн дараалтаа явдаг байсан зүйлийг тухайн зөвшөлтслийн ажлын хэсгээр төрийн нийтийн өмч гэдэг нэг ийм томьёолоор томьёолж ирсэн. Магадгүй энэ нь хожимдоо нийгмийн эдийн засгийн тийм том үр дагавруудыг, сөрөг үр дагавруудыг үүсгэхгүй гэдэг адилхан болгоомжтой явж байгаа хүмүүсийн нэг нь бас бий байгаа. Өөрөөр хэлбэл state өмч, public өмч гэдэг зүйлийг яг state public өмч гэсэн ийм дараалалар бичсэн. За энийг бас одоо олон нийтийн сүлжээнд Монгол Улсын ерөнхий сайд асан баяр даргын одоо жирэгжсэн жиргээгч гэсэн би тодхон санаж байна. Өөрөөр хэлбэл борооны тусал гэж ярьдаг бол одоогийн энэ бидний өмч төрийн нийтийн өмчийн томьёол маань өөрөө ямар томьёолоор орж ирээд байгаа гэхээр туслын бороо гэж орчуулах гэдэг. Өөрөөр хэлбэл төрийн нийтийн өмч гэдэг нь нийтийн өмч дотор төрийн өмч нь байх ёстой атал төрийн нийтийн өмч гэдэг нэг ийм агуулгыг бид одоо оруулаад ирсэн юм а. Энийг бид нар бас эргэж харж ярилцаж нэлээ ойлголцлын төвшөнд очижээж эргэж харах ёстой зүйл гэж ойлгож байгаа. Тэгжээж тэр нөгөө баялагын
эцэд нь өөрөө жинхэнэ утгаараа иргэд олон түмэн байх энэ боломж нөхцөл бүрдэнэ. А төрвөл нийтийн өмнөөс нийтийн амар тайван аюулгүй байдлыг сахин хангах тодорхой гадаад дотоод чиг үүргийг хэрэгжүүлэх үүднээс бий болж байгаа иргэдийн үүсгэл санаачлагаар бий болгосон засаглалын нэг л байгууллага. Энэ томьёолоор авч үзэх юм бол бид нар туслын бороо гэдэг борооны тусал гэдэг томьёол руугаа л эргэж харж нэр томьёоныхын хувьд эргэж харах юм шаардлагатай гэдэгт санал нэг байна. За Батүмрийн их хөрөг шүн тодруулах зүйл 1 минут. Сүүлийн үед одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлт бүгд яриад эхэлж явах шиг байна. Тэгээ ярьж байгаа бол одоо энэ 6-гийн 2-ыг бол янзалчмаар юм бэл. Энэ одоо буруу нэр томьёо. Энд дэлхийд ийм төрийн нийтийн өмч гэдэг ойлголттой нэг ч улс байхгүй. Ер нь ийм үг байхгүй. Гадаад хэл дээр орчуулад үзвэл одоо Google-д хэд ийм үг гарч ирэхгүй. Бид нар дэлхийд байхгүй юм нэр томьёо хэрэгэлцсэн. А ер нь бол 21 он тэр анх дахаар үндсэн хууль биччихсэн Цвэн Жамсраан бол улсын эрх гэж үндсэн хуулийг томьёолж ирсэн бэл. Яагаад тэгэхэр улс гэдэг ойлголтод төрөнч арт өмнөж хамтдаа багтчааж улс гэж яригддаг. Арт мөнгөө төр гэж байхгүй. Төргөө арт мөн гэж байхгүй. Нийлүүлээд улс гэж байгаа. Тийм учраас энэ улсын өмч гэдэг тэр агуулга нь илүү зөв юм байлээ гэдэг ийм байр суурьтай хөвдөө байдаг. Үндсэн хуулийг бид дээдлэн сахиныгэд тангар хүрсэн ус л да. Тэгэхээр огт байдгүй гэдэг юм байдгүй гэдгийг бас хууль зүйн шилхэн харах хэрэгтэй юм шиг нэг. Жишээлбэл дэлхийн бүх үндсэн хуулинд state property одоо солонгосоос ахуулаад төрийн өмч гэсэн нэр томьёо, public property, common property гэсэн юм нэр томьёо байгаа. Гэхдээ ард түмний өмч гэж нэрлсэн өмч бол социалист эрхцүүд буюу Куб, Хятад, Вьетнам гэх цөөхөн улсын үндсэн хуулинд л ард түмний өмч гэж газрын байлгыг нэрлсэн байдаг. За энэ хоёр дээр ингээ маргаан гарч байгаа төрийн нийтийн өмч гэж хэлсэн нь чимэдгүй энэ хуулийг батлах төрийн баруун төхөмчийн хуулийг хэлж явах үед орос хэлэн дээр Касударственная частная собственность, Касударственная общественная собственность гэж хоёр хувааж байна төрийн өмчийг. Одоо орос гражданская служба гэж байна, Касударственная служба гэж байна, публичная права гэж байна. Ингээд ийм гурван нэр томьёо ашиглаж хагаад тэгээд тэр орос болон Германы эрхцүүдний зүйлээд төрийн нийтийн өмч гэж нэрлээ. Жишээлбэл гэж өөрөө хэлсэн байгаа. Энэ ордон бол төрийн өөр юмч гэж байгаа. Касударственная частная собственность. Энэ бол төрийн машин гэдэг бол төрийн өөр юмч. А харин төрийн нийтийн өмч гэдэг бол ард түмнээс их сурвалжтай өмч буюу энэ дор угаа газар, төрийн ордны дор угаа газар бол төрийн нийтийн өмч юм а. Ийм учраас төрийн нийтийн зориултай өмч гэж газрын баялаг, ой, ус, сан гэж энэ бүхэн чинь бас зүгээр хоосон тэнгэрээс аваа тавьчаагүй дэлхийн бүх үндсэн хууль яг адилхан үндсэн хууль байхгүй энэ цаг нийтийн өмч гэж нэрлэе гэж одоо манай тодорхой хуучин ерхийлэгч ерхийсэд байсан хүмүүс ч юм уу нийтийн өмч гэж нэрлэх гэж дайрдаг. Тэгэхээр үндсэн хууль нийтийн өмч гэж өөр юм тодорхойлсон байх учраас төрийн өмч гэж болдгоо. Ингээ олон нэр томьёоны дундаас тэрнийг органик хуулиараа төрийн нийтийн зорилттой өмч гэдгийг тодорхой зааж хэрэгжүүлэх асуудал болохоос биш. Нэр томьёноос болоод бүх юм болохгүй га гэдэг юм бол худлаа шүү. За ингээ ганц зөргийн тэмүүлэн гэж асуулц. За би ямарч вэ төрийн бол